Өнгөрсөн хугацаанд бол Монгол улс өөрөө төрийн зэхэмжилт И-Монгол гэдэг сэдвээрээ маш их сайн үйлчилгээг цаас хэмнэж, иргэдийн зардал чиргэлийг хэмнэж чадсан. Гэхдээ төрийн байгууллага хоорондын уялдаа гэж ойлголт байгаа. Гэтэл тухайн байгууллагууд нь өөрөө ганц цахим харилцаа холбоо хөгжлийн яамнаас үл хамааран тус тусдаа цахимжилтыг хийдэг, тус тусдаа өөрийн мэдээллийн дүрэм журамттай, тус тусдаа өөрийн мэдээллийн эх үүсвэртэй. За, үүн нь ямар асуудал дараагийн шатанд үүсгэж байна вэ гэхээр иргэд салбар дамаалсан төрийн үйлчилгээг авахад хүндрэл үүсгэдэг. Нөгөө талаасаа шийдвэр гаргагч төрийн үйл ажиллагааг зохицуулахад нэгдсэн мэдээлэл тодорхойгүй байдаг. Янз янзын систем. Зарим төрийн байгууллага жишээ нь Excel-ээс гаргаж ирнэ, зарим цаасаас гаргаж ирнэ, зарим нь бол мэдээж автоматжсан ERP системээс гарч ирдэг. Тэгэхээр энэ хоорондоо уялдаа энэ одоо хангах нь манай дараагийн асуудал болчихоод байгаа. За, энэ үйл ажиллагааг хийхийн тулд ганц засгийн газар гэлтгүй их хурлын харьяа байгууллагууд их хурлын хэмжээнд хийх ёстой. За, бидний манай ажлын хэсгийн олд тогтоосноор юу вэ гэхээр ямарваа нэгэн шинэчлэлтийг хийхдээ эхлээд үндсэн суурь идеологи ойлгохгүйгээр ерөөсөө л цаг хугацаанд ашигтаад яаралтай хийх зорилгоороо маш олон худалдан авалт тендерийг зохион байгуулдаг. Нэгдсэн ойлголтгүй болмоос тэгээд тэдгээр нь хоорондоо уялдаж ажилладаггүй. Тэгээд тодорхой хэмжээнд 4 5 жилийн дараа тэрийгээ дахин худалдан авалт хийгээд болохгүй байна гэж давхарцсан хөрөнгө оруулалт хийгээд үр ашиггүй төрийн худалдан авалтууд яваад идэх юм байна. Тэгэхээр үүнийг одоо Монгол Улсын их хурлын зүгээс ажлын хэсэг төрийн байгууллагын байнгын хороо, инновац зохион бодлогын дэд хороо санаачлаад үүнийг багасгая. Анхнаасаа хийхдээ төлөвлөхдөө ойлголтоо нэгтгэе, зөв төлөвлөе. Энэний суурь асуудал нь эрх зүйн асуудлууд байна, журмын асуудлууд байна, мөн цаашлаад сэтгэлгээний асуудал байна. Энийг нэгдсэн ойлголтод хүрэхгүй бол бид бас дахин дахин одоо зөв замдаа ортол маш олон үргүй татвар төлөгчдийн мөнгөөр худалдан авалтууд хийх асуудлууд байна. Бас сэтгэл ханамж тодорхой хэмжээнд хүссэн үр дүндээ хүрэхгүй байх эрсдэл байна гэж үзэж байгаа..